хүртээмжийг цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх гэдэг бол дэмжиж байгаа маа. Тэгээ би бас улсын хурлын гишүүдийгээ өмнө энэ асуудал дээр хот хөдөө гэж битгий хуваагдаач ээ. Адилхан л Монгол улсын хүүхдүүд одоо Монголын ард түмний хүүхдүүд, Монгол хүүхдүүд өнөөдөр Улаанбаатар хотод үнийг хэлэхэд одоо мал маллаад ингээд амьдрал ахуйга авч явах гэдэг боломж болцоо юм уу? Цэцэрлэгээр нь хангаж өгөөгүй байж яагаад ажил хийхгүй байгаа юм бэ гэж шаардхад хэцүү. За ингээд цэцэрлэгээр ч одоо хангаж өгч чадахгүй томын жижигтэн хариуцуулаад гертэн сойжлж явчаад яагаад хүүхд хамгаал хангахгүй байгаа юм бэ гэж эцэг хийг нь байдг юм уу? Зэмлэхэд хэцүү. Тэгэхээр энэ бүгд дээр нь бол энэ цэцэрлэгийн хүртээмжийг бид нэр хангаж ийж одоо хүмүүсийн ажиллах амьдрах бас энэ нөхцөлийг нь хангах хэрэгтэй юм аа. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд манай хөдөлмөр эрхлэлтийн төвшин эмэгтэйчүүдийн дунд бол маш буурчих. Өөрөөр хэлбэл Монгол улсын хөгжлийн төлөө зүтгэж явах хэвээр хөдөлмөрийн насны олон эмэгтэйчүүд хоошоо сухаасаар арахгүй баг. За энэ нь бидний яг төрөлтийн хүн амын өсөлтийн цонх нэгтцэн энэ бүхэнтэй бас холбоотой юм аа. Тэгээ үүнтэй холбоотойгоор би Б инх 2 гишүүн, Саран Чимэг гишүүн, Батамглан гишүүн, бид Чимбүрийн гишүүн, манай Баянзүрх дүүргийн 5 гишүүн, бид тавын өргөн барьсан хуулийг бас нэг энэ хамглан сайд та бас энийг анхааралд аваач. Жишээлбэл манай Баянзүрх дүүргийн 9-р хороонд цэцэрлэгийн хажууд 167-р цэцэрлэгийн хажууд 900 м квадратын цагдаагийн газрын мөлийн талбай. Төрийн байгууллагуудын өөрийнхөө мөлийн газрын талбайг энэ чинь төрийн байгууллагын байгууллага шүү дээ. Төрийн мөлийн газар байхгүй. Тэгэхэд шууд тэрүүнийг байгууллагын дарганч байдаг юм уу мэдээл орон сууц барьчдаг. Өөр юмар сольчдаг. Бид нэр тэр хавьд нь бүр газар олдохгүй байгаа байхгүй юу? Тэгж ахт чинь өө манайх энд орон сууц тэр хавьд орон сууц жишээлбэл хэрэгцээ байгаа байх мэдээ тэр төрийн байгууллагын хүмүүс. Гэхдээ тэр хавьд үнийг хэлэхэд манай Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо нэг ч улсын сургууль байхгүй. Тэд хувийн сургуультай. Тэгээ хувийн сургууль та нар хүүхдүүдэд өгөөд байх гэж шүүмжлээд байдаг ийм юмнаас бас ингээд болох хэрэгтэй. 25 дугаар хороо ганцхан улсын сургуультай. Бас яг адилхан. Тэгэхээр энэ газрын хуулийг та бүхэн бас энэ хамглан сайдаа энэ бол бид нар ялангуяа нь хотын төвд сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд төрийн байгууллагуудын газрыг нэн төрөнд одоо өөрснөө ашиглахгүй бол нэн төрөнд ажиллаж авч ашигладаг ийм байдлаар бид нар өргөн барьсан юм аа. Тэгсэн чинь одоо энэ газрын хуулийг ер нь одоо устуржуулахгүй асуудал гэж байха байлаа. За 2 дугаар 44 төсвийн байнгын хороондоо асууж яхад энэ сая төгрөг түүнээс доош одоо нийгмийн даатгалын 50%-ийн нийгмийн даатгалын шимтгэлийн 50%-ийг нь буцааж өгнө гэсэн. За энэ нь нийт нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийн 70% байна гэж өчигдөр ариун зай сайд хариулах шиг болсон. Гэтэл статистик дээр одоо байхтай чинь 2 жилийн өмнө байнууд та статистикийн дарга байхтай манай дундаж цалин чинь нэг хүнийх ч одоо сая гаруй төгрөг гэж хэлээд ирсэн санагдатах юм. Тэгээ энэ хугацаанд эсвэл 30%-аар бидний цалин буурсан юм уу? Тэгснэ ядуурл болохоор баг жоохон буурсан гэдэг. Тэгэхээр одоо би одоо энэ бүгдийг уялдаа холбоог бүр ойлгохоо байлаа л да. Одоо уг нь би бас гайгүй тоо ойлгохгүй хүн л юмсан. Тэгээд ийм нэрийн одоо нийгмийн талхын шимтгэл төлж байгаа хүмүүсийн 70% нь сая төгрөнгөөс доош талан аваад байгаа юм уу? За, дээрэс нь одоо үнийг хэлэхэд энэ хэмэлтийн бодлого гэдэг дэлхийд дайраад хэрэгжүүлчих шиг байна. Японд бол ажлын байр нэмэгдүүлсэн аж ахуйн нэгжүүдийг аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас нь тодорхой хэмжээгээр бас нэг юм хөнгөлт чөлөөлт үзүүлж байгаа юм байна лээ. За, тэр бас жоон хэцүү байгаа хаа. Гэхдээ энэ үед бас ажил олгогчид бол хэцүү байгаа шүү. Яг үнийг хэлэхэд одоо зээл нь бол явдгаараа явж гин орон байр ипотек орон байр хамаг юм а барьцаанд алдчихуу даа гэж айж гин 20 30 жил бий болгосон бизнесүүд нь нуран унж гин 200 хүн салинжуулсан бол өнөөдөр 50 хүнтэй үлдэж гин ажил хийх хүмүүс бас ховрхон байгаа тед энэ бүгдэр энэ хөдөлмөр хөлтийг одоо яах вэ гэдэг дээр та хүнэг урт хугацааны бодлого гаргаад улсын хурал дээр ч үт юм уу танилцуулж болохгүй юу гэдэг бас нэг ийм санал байна. Ариун зая сайт хариулээ. Ерөн хоёр дээр. За, булган туяа гишүүний асуултанд хариулъя. За одоо хаш. Дундаж цалин, за дундаж цалин болон голч цалин гэж хоёр ойлголт байгаа тий. За, дундаж аль аль нь бол албан журмын даатгал төлж байгаа иргэдийн хувьд бол бодогддог. За, яг одоо 2021 оны 4-р улирлын байдлаар аж ахуйн нэгж байгууллагын ажлагчдын сарын медиан буюу голч цалин бол сая төгрөг байна гэсэн ийм тав бол байна. Голч цалин бол эрэгтэйчүүд 1.5 сая, эмэгтэйчүүд 1.3 сая. За, дундч нь 1.4 сая юм байна. 20 оны 4-р улирлын байдлаар, 21 оны 4-р улирлын байдлаар статистикийн албан ёсны мэдээ 1.4 сая буюу яг энэ дундч нь бол 1.4, голч нь бол 1 сая 68 мянган төгрөг.
2-3 жилийн өмнөх бол одоо сая гэд түрүүний та сая хэлсэн тоонууд ч юм байгаа бах. За 20 оны ядуурлын судалгааны бууралт нь бол 2018 оны ядуурлын төвшин 2020 оны ядуурлын төвшинтэй харьцуулсан Дэлхийн банк статистикийн хорооны гаргасан одоо энэ судалгааны дүн байгаа. 0.6 пунктээр буурсан байсан. За энэ дотор бол мэдээж айл өрхийн хэрэглэн дээр нь суурлаж тооцогддог байх. Айл өрхийн хэрэглээ буюу айл өрхийн орлогын бүтцийн нь бол одоо эдийн засагч хүн бас харсан байх. Цалин хөлсний орлого нь бол буурсан, харин тэтгэр тэтгэмжийн мөнгө нь бол нэмэгдсэн. За 20 оны хэдүүлээ эргээд бодоод үзэх юм бол хүүхдийн мөнгийг бид 5 дахин нэмэгдүүлж олгож эхэлсэн жил байгаа. За мөн түүнчлэн халамжийн тэтгэврийг бид нар 188 мянган төгрөгийг 200 мянган төгрөгөөр олгож эхэлсэн жил байгаа. За хүнс тэжээлийн дэмжлэгийг ч гэсэн тухайн жил бол бид 2 дахин дүнгээр нэмэгдүүлсэн. За яг 20 онд бол бид цахилгааны төлбөр болоод ус тогны мөнгийг бол бас чөлөөлсөн. За нийгмийн даатгалын шимтгэлийг бол чөлөөлсөн. Аж ахуй нэгж байгууллагын хүндрэлд орсон байгаа аж ахуй нэгж байгууллагуудын ажлагчдын 3 сарын хугацаанд 200 мянган төгрөг өгсөн. Гэх мэдчлэн 20 онд бид дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 4% би буруу санаагүй болоод 4% халамжийн шилжүүлгэд зарцуулсан байна. За энэ бодлого нь бол өөрөө 2018-аас 2020 оны хоорондох ядуурлын түвшнийг бууруулсан байна гэдэг олон улсын буюу Дэлхийн банкны судалгаа гарсан байна. За одоо бол 2022 он явагдчих. 22 оны ядуурлын судалгааны одоо төвөр нь бол яг одоо энэ жил бол явагданаа. Ийм учраас энэ жилийн яг одоогийн ядуурлын талаар бол би огт яриаггүй байгаа шүү гэдгийг бас онцлон хэлэх нь зүйтэй байхаа. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тал дээр болоод мэдээж зөвөө зөв. Бид бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санг 2-3 дахин нэмэгдүүлсэн энэ жилийн хувьд төсөв бол 20 тэрбум төгрөг байсан бол 60 тэрбум болгож одоо үргэлжүүлсэн байгаа. Яг одоо манай яамны хариуцдаг энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн төсөв бол 3 дахин нэмэгдсэн. За 5 хөтөлбөр хэрэгжүүлсэн. Яг хамгийн сайд хариулъя. За болгон туяа гишүүн инхээр гишүүн энэ төр бас маш чухал асуудал хөндөд байгаа маань. Цэцэрлэгийн үр дүнжийг сайжруулахын тулд мэдээж одоо тодорхой төрийн байна уу, хувийн хөшлийн байна уу, цэцэрлэг барьж ажил энэ үр дүнжийг нэмэгдүүлэн л дээ. Тэгээ нийслэлтэй нэг газрын асуудлаас болоод үндсэндээ одоо улсын төсөв дээр их олон тэрүүн төргөний цэцэрлэг сургууль тавигддаг ч гэсэн газаргуугаас болоод одоо хураагддаг энэ өрөнгө оруулалтууд хураагддаг нэг ийм гашуун бөөд эмнэглэлтэй одоо ийм хувь заяа бидний өмнө одоо байна аа. Ийм юм байна. Ер нь болгон туяа гишүүнээ би ерөнхийдөө энэ улсын хэмжээнд ер нь энэ цэцэрлэг сургуулиудын газруудын тооллого хийж байгаа. Газрын тооллого. За энийг одоо удахгүй ер нь нийтэд одоо ил болгоно гэж бодож байгаа. Одоо харамсалтай нь бол нийслэл дээр энэ аймгийн төвүүд дээр энэ сургуулиудынхаа газруудыг зарсан. Сургуулийнхаа газрууд дээр одоо хувийн хөшлөлтэй хамтарч орон сууц барьж бизнес хийсэн ийм одоо тохиолдлууд маш их байна. Маш их байна. Одоо зөвхөн Баянзүрх дүүрэг дээр гэхэд өнөөдөр одоо бид нар яг ингээс цэцэрлэгийн өргөтгөл хийе гэх чинь 6 цэцэрлэг дээр л өргөтгөл хийх болцоо таа байхгүй. Бусдад дээр бол газаргүй. Ийм нөхцөл байдал үүсчихсэн. За тэгэхээр одоо таны хэлж байгаатай бол бид нар яг санал нэг байна. Ер нь нэгэнт одоо төр гэж байгаа бол төрийн бусад байгууллагууд өөрөө том том ашаалчаад газартаа байгаад байхад тэрэн дээр нь бид нар өнөөдөр цэцэрлэг барьж чадахгүй сууж яана гэдэг бол үнэхээр том эмгэнэлтэй асуудал шүү дээ, тийм ээ. За энэ дээр бол одоо энэ хоёр гишүүн маань бас нэлээд сан санаачлагтай ажиллаж тэр хэд хэдэн газруудыг бас чөлөөлөлтүүд бас хийж байгаа. А тэгээд цаашдаа бол одоо бид нар энэ удаагийн арга хэмжээ бол яг нийслэл дээр энэ 57 байршил дээр буюу одоо хамран сурах тойргийнхаа баг үндсэндээ 3 хүүхдийн нэг нь л цэцэрлэг тамрагдж байгаа. Нөгөө 2 хүүхд нь өөрөө тэгээ сугдаанд ордог, тэгээ азгүй ингээд үлддэг ийм л эмгэнэлтэй хөв цай бидний дунд байна. Тэгэхээр одоо үндсэндээ бол энэ төсвийн тодгалоор авч хэрэгжүүлэгч байгаа арга хэмжээ бол яг сая таны дурдсан өнөөдөр 38,500 хүүхэд цэцэрлэг тамрагдж чадахгүй байна гэдэг энэ тооны ард бол даруй 76,000 залуу эцэг эхчүүд өнөөдөр хөдөлмөр эрхлэх энэ боломжоос алдж байна. Энийг хөдөлмөр эрхлэх энэ боломж одоо яаж чадахгүй байх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Цалин өсөлттэй байх амжиргаагаа авч явах энэ боломжоос одоо гадна үлдэж байна гэдэг ийм нөхцөл байдлууд үүсчихэд байгаа учраас энэ дээр ер нь нэлээд зөргөттэй одоо арга хэмжээ авч ирнэ үзүүл яасан юм бэ. Тэрнээс биш одоо юу гэдгийг нийслэлд өнөөдөр үүсцэн байгаа энэ цэцэрлэгийн хэрэгцээ чинь 270-280 цэцэрлэгийн бид нар татвар төлөгчдийн мөнгөөр улсын төсвөөс бариад ингээд цэцэрлэгийн асуудыг шийднэ гэж хизээж байхгүй. Тийм учраас цаашдаа бол энэ нийслэлд үүссэн энэ хамран сургах тойрог гэдэг бол
нэгдүгээр төвчрлийн асуудлыг шийдэх юм байна. За хоёрдугаар тод бол бас энэ ажил эрхлэх боломжуудыг залуу эцэгчүүд асран хамгаалагч нарт бол олгох бас нэг ийм бодлого цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх бодлогын цаана бас давхар давхар бас нэг ийм бодлогууд бас явж байгаа маа гэдэг бас би онцолж хэлье гэж бодож байна. Булган туй акшнд нэг минут үгэ. Өчигдөр би төсвийн байнгын орондоос дээр Арын зай сайдаас асуусан юм аа. Тэгээ Арын зай сайд хүүхдийн мөнгийг өнөөдөр 1.4 их 80 төгрөг улсын хэмжээнд бид нэр хүүхдүүдтэй өгч байгаа. 1.2 сая орчим хүүхдүүдтэй. За ингээд тооцоод аваад үзэхэд жил болгон бид нэг 4-р цахилгаан станц барих хэмжээний мөнгийг бид нэр хүүхдийн мөнгөнд олгож байгаа. Гэтэл үүний цаана хүүхдийн мөнгийг хангалт бас ингээд чадах ядгаараа хангалттай биш байх л та. Гэтэл чадах ядгаараа олгоод байгаад хүүхдийн хүчирхийлэл нэмэгдээд байна. Энэн дээр яах вэ гэсэн Арын зай сайд одоо угнал бий хариулт нь зөв гэж бодож байгаа. Бид нэр одоо улаан цайм хүүхдтэйгээ зүү бас харьцаж байгаа. Хүүхдтэй одоо эрүүл мэнд хүчирхийллийн одоо хохироож байгаа хүчирхийлж одоо ингээ хохироож байгаа иргэдийн хүүхдийн мөнгөний асуудалтай бид нар бас хариуцлага тооцож байгаа биш. Би бол энэ үнийг бас зөв гэж бодож байгаа мó Арын зай сайдаа. Яагдвал бид нар төрөөс хүүхдтэй хамгаалаарай, хайрлаарай, эрүүл мэндийг нь одоо хамгаалаарай гэж энэ цаг За Арын зай сайдт 1 минут намайг харуулж. Булган туяа гишүүний тодруулгад хариулъя. Би тань нэг бичгээр бэлтчихий гэсэн аваад ирсэн байгаа шүү. Аа хүүхдийн мөнгө олгох журамд бол өөрчлөлтийг оруулсан. Өнгөрсөн жилийн 7 сард өөрчлөлт оруулсан. Ингэхдээ хүүхдэд үл хайхрах буюу одоо орхисон, хайсан, за өөрсдөө буруу хэрэглээтэй байдаг. Ер нь одоо хүүхдийн эрхийг зөрчиж байна гэсэн одоо ийм сэтгэлдтэй, гомдолтой байгаа хүмүүс бүгдээр манай гэр бүл хүүхэд залуучуудын хилтэст хандаад тухайн хүүхдийн мөнгийг зогсоож, тухайн хүүхдийн нэр дээр нь одоо хадгалагддаг, тухайн хүүхдийн дансар нь ордог ийм зарчмыг бол хэрэгжүүлж байгаа. За 22 оны 1-р сарын улирлын байдлаар хүүхдийн мөнгө тэтгэмжтэй холбоотой 338 үргэлт бид хүлээж авсан байгаа. За 222 үргэлтийг бол шийдвэрсэн 116 үргэлтийг бол хянан шалгаж байна. За хүүхдийн мөнгийг бацаалж зээл олгохгүй, за хүүхдийн мөнгийг зээлд суутгахгүй гэдэг одоо ийм зүйл залтыг бас журамд оруулсан байгаа. Энэ бол бас их чухал. Тэгээ үүнийг одоо хүмүүс илүү мэддэг байх, банкуд одоо мэддэг байх. Тухайн журам бол одоо legal info дээр бас За хурлын гишүүн жигчтэй бат чаргал асуулт сууна.